Тоглогч нь энэ. За, энэ бүх бичлэгээрээ ингээд ийм юмнууд хийх гэж байна. Хэдүүлээ эхлээд мөнгө олцгоё. Надаа 10 идэх юм юу? 10 ид байна. Тэгэхээр болохгүй. За, ингээд би хүнтэй тоглож байгаа дүүтэйгээ, тэгээд дүү маань ерөөсөө бичлэгэнд орохгүй, холбогддоггүй энэ тоглоом. Энэ тоглоом нөгөө нэг хэсэг алдартай болоод тэгээ болж исэн. Би энэ marshmallow ингэ шатаах юм байна. Вау. Юм шиг. Би marshmallow-наас энэ Та ингээд энэ Okay. Би ингээд энэ гоё. Оо. Вау. Надад таалагдсан. Тэг энэ marshmallow-наас бас хий. Би шат шатаа. За, тэгээд дахиад нэмэх юм байна. Банан, би банананд дуртай. Тэгэхээр эндээс нэмээд. Оо, вау, энэ ямар хөөрхөн юм. Энийг гэхдээ юу доор нь дээр нь хийдэг гэдэг. Хацуу. За, ийм. За, ингэ болчихлоо. Гэхдээ банантай царай муутай харагдчихээн. Ийм. Аа, яа. Ау. Энийг яах юм бол? Аа, яа. Оо, гал. Ингээд юм бэ? Яа. Тэ хайр солонгоо юм маань яхад шатхав дээ гэхээс байж. Энэ банан нь юу хөөрхөн болдیں۔ Банан хоёр болчлоо. Вау. Зүр тэгэл болчихлоо. Тэг одоо. За, одоо хэдүүл амсцгаа, ингээд энэ ингээд юу хийдэг? Юу лээ? За, мэдгүй, нэг тэгэл бичлэг хийдэг. Яг над шиг. За, яг иймэрхүү. Гоё. Энэ халуунаараа болохоор нэг гоё. Нөгөө би та нарт юм хэлээ заяа. Ингээд болчихсон. Хүү, тийм ээ. За, ингээ идэхээр энэ хэсэг дээр нэг ингээд юу гарч иж байгаа юм. Нэг юмнууд гарч иж байгаа. За, энэ нь ийм амттай, тэр нь ийм амттай юм гэсэн. Тийм ээ. Солонгоо ийм гоё. Би анзаарахгүй байна. Бананыхын доторхыг хараа. Бүр амар гоё юм дээ. За, тэгээ нэг энэний доторх нь нэг юм юм бэ. Арай өөр юм уу? За, тэгээ ганцхан юм маршмеллоу үлдсэн. Тэ яхад төлөгдсөн юм жоох сонио амттай л да. Эцэн чинь мөнгө шүү дээ. Мөнгө өгөх юм уу? А, 300 төгрөг өгд юм бэ. Гэтэ энээс илүү зарим нь илүү юу илүү мөнгө өгд юм. Тэгэл дараа нь заяа чи зарим хийдэг юу руу нөрөөрэй за. За, эндээс ингээ гараад энэ зарим хийдэг зүйл рүү нөрье. Би бол мэлэний хийгээд зөндөө их мөнгөтэй болж исэн. Энэний дараа хэдүүлээ нөө юу яана? Дэлгүүр ороод гоё юм авчиж. Энэ тоглоом дээр шүү бодитоор биш. Тэг би гоё юм эндээс идмээр юм. Амар гоё тоглоом. Танд дотоод зүгээр хоол гэ монголоор чүнгэл энэ гараад ирчих юм дөө. Тэ. За, ингээд 건강식인가요? 야, ингээд биччихлээ. За, минийх болчихлоо. Миний нооргийн өдөр нэгтсэн. Энэ ч гэсэн нэгтсэн. Энэ ч гэсэн, энэ ч гэсэн нэгтсэн. Өдөр барах. За, зарим удаас надад бол тарвастай нэгтчихэж, вау. Би энэ тарвастай идмээрээ идэж үзье. За. Вау, ямар хөөрхөн харагдтий. Би дан тиймэрхүү. Би өөрөө байнгын ийм юм амттангуудаас надад яг чэг үзээзэг хоёрнаас надад зарим нэг идэх. Хайд өөр төрлийн авдаг. Доорхын өөр болгосон ингээд юм. Яа. За, одоо ингээд чимэглэн. Мөнгө нь ийм юм ш. Ямар хий. Гэтэ миний хайг гүцэхгүй юм байна. Энэ бүр амар. Энэ бол ингээд шинэ жилийн холбогдлолтой ийм чихэр эндээс ингээ авчдаг. Гэтэ би эндээс авахгүй. Энд шинэ юм нээгдсэн байгаа. Энэ хоёр юм. Би тэгтээ таруултыг нь авсан болохоор таруултыг нь авна гэж бодож байна. За, одоо зэрэмгээ иддэхээ. Ямар царайлаг юм бэ? Амар хөөрхөн болчихлоо минийх. Уг зарим юмнууд нь. Дэлгүр. За ингээд энийг идъя. Иддэхээ. Ийм тарвас идэ. Ийм. Стогой хүүтэн байна гэж яа. Ингээд энийг идэнгүүд ингээ мөнгө авдаг. Амар их мөнгөнүүд авдаг. Тэр нөгөө marshmallow-наас их мөнгө авдаг. За, хурдан хурдан идэ явчих. Одоо идэх юм байна. Миний нэг Аа, за, баяр. Намайг хүлээж аваарай за. За, ингээд дуусчлаа. Тэр нэг. За, эндээс ингээ мөнгө авах юм уу? Оо. Би нэг юм хийсэн хаа. Дараа нэг тхүү. Аа, наач уусан. Оо, би хоёр юм хийсэн байна. За, тэгтээ нэг. За, чи дэлгүүр орж. 24 цагийнхаа дэлгүүр рүү ороод ямар өнгийн мэдэх байлаа. Одоо нэгэндээ харъя. Харах. Харъя. Хали шинэ жилийн юмнууд идэхгүй. Шинэ жилийн юмнууд идсэн шүү дээ. Ямар өнгийн мэдэх вэ? Харин тийм солонгон өнгийн мэдсэн. Ягаа мэдээгүй шүү. Яа мэдсэн. Улаан мэдцгээе. Улаан мэдсэн шүү дээ. А, тийш мэдсэн шүү дээ. Аа, юу хийж болох вэ? Аа, хоолой what? Хоол идэх үү? What's in challenge? Хоол. Challenge. Үгүй. Гоо гойм идмээр байна. Би эндээс далайн гаралтай юмнууд идэх үү? Тоо. Хэ. Би өрөнгө далайн гаралтай юм идэх шүү за. За, би тэр бол. Далайн гаралтай юм. Яг өнгийн мэдсэн шүү дээ. За, эндээс авъя. Тэгээд энэ кекнээс авъя. Уухан бас авъя шүү, мартахгүй нэг харуулсахгүй эндээс нэгийг авъя. Эндээс нэг авъя. За, одоо уух юм тэгэл нэгийг авах болно шүү дээ. Би уухан авахгүй. Энээс авчлаа. Энэ авчих. Хөө, бас тийм яараа. Энэ харин болоогүй алийг бажи. Чи энийг авсан байсан, энийг авсан байсан, энийг авсан байсан тий? Одоо энэ ав. Энийг аваа. За, одоо тэгэл нэхгүй уух юм аваад болчих. Би энийг авчих шүү дээ. Би солонгон ундаг авлаа. Ер нь бол тийм. За, одоо ингэ Сиксма дүрчүүд нийт 5 юм авах боломжтой байдаг. Тэгээ 5 юм авчвал яадаг. За, ийм төгрөгөө авсан байна. Би 850 хамгийн ихтэй би бараг 1000 хэдэн зуун бүдэг ерөнхийдөө л зя. Энэ бол миний мөнгө хасглаа. За. Энэ одоо За, хэдүүлийн далайн гаралтай юмнууд эцэцгээе. Гэхдээ би ганцхан юм авсан байгаа. Солонгон ундаа. Тэгэхээр би эндээс идэх гэж бодлоо. Чокоби. Доторх нь юм байна. Гэхдээ доторх нь харагдахгүй байх юм. За, одоо эндээс идэх. Оо, би. За, ийм эцэг хэрэгтэй юм байна. Цэвэр амтсан идэн. Ийм. Одоо ийм. Эзэн чихэндий. Яасан бэ миний нохой ээ? И мод иди. Тэр зэрнийх нь нэр юм. За задлаад ундаг ууцгаа. Авчихгүй хачаа явах гэж байна тий. Тийм. Би бол ингээ хараад байгаа. За дэлгүүр ороод тэгээд юм авчаад уулзъя. Яа миний гар бэби бол яа хатаад яасан бэцхан уу? Би ийм юмнууд авсан байгаа юм ха. Харж байгаа ч тийм. За тэгээд үнэн нь гэвэл 1230 болсон байгаа. 1230 болсон. За задлаа. Тийм жилийн юмнууд авсан байгаа. Энэ эрзэн чихрмөр амар гоё юм байна. За эхлээ эндээс эхлэе. Энэ том эрзэн чихрмөр. Аа лал тий. Дотроо гүзэлзэний амттай юм байна. За одоо энэ эрзэн чихэр оо бэлэгнийх таа би нийт 2 бэлэг авчлаа. Ийм пантаг дахиад нэг бэлэг. Ийм засан ширхэг. Тэгээ ийм пантаг. Нэг юм айдээ дуусгach нэг санаа намардаг. Ийм куки. Тэг нэг жоохон уух юмнаас авчи. Нөө Манай зулаа. найз энэ хийсэн бай. Би нээс. Уугаа дуусгачлаа. Бэди харуулга болчихлоо ийм юм байна. За тэгээ ингээд бичлэг дууслаа. Яг бодит бичлэгийн дууслаа. Тоглогч нь тэгээ бичлэгээ дуусгая. Энэ тоглоом маш сонирхолтой тоглоом байлаа. За тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай.